Манайх ингэж. Эмээ, хүү эмээ, нөгөө юу тавина? Массажны нүрээ. Массаж чинь дуугүй шүү дээ. Дуу тавих юм уу? Дуу тавина. Эмээ, та аль дуу хиймээрээ? Үгүй бүжиг нөгөө юу нүүрний массажийг аль нь хиймээр? Аль нь ч явах ээ, аль нь ч явах уу? Массаж хайж юу? Оо, мэдэхгүй. Массаж алга болсон биш үү? Би массажийг та массаж ингээд хийлээд өг. Массаж энэ. Тийм биш. За. За, баяртай. Баяртай. Чи намайг ингэж гоё хийсэн билүү? Эмээ, тэгсхийн дараа би танд мөнгө өгнө шүү. Та надад мөнгө өгснийхээ дараа би танд мөнгө өгнө. За. Хөө эмээ. Яач юу? Яач юу? Дуусчлаа шүү. By the way, to the right, to the left, alternately. Эмээ, байж энийг. Аа. Let's reuse double chin together with me. Унтсан юм уу? Аа, унтаг байсан. Нүдэ энэ. Чи чинь түрүү намайг унтаж байгаа нэмээ гэсэн. Чочоогоод байсан биз дээ. Using the finger tip Энэ одоо юу хийж байгаа юм бэ? Энэ одоо яаж байгаа юм бэ? From the chin towards the nose. Repeat this Хэн эмээ? 20 more seconds. Ээжээ, ээжээ. Мэдэхгүй. Хэн ээ? By the way, Ээжээ if you хэн ээ? like this video, please don't forget Надад харуул. Эмээ, ээжээ та Танихгүй юм надад байна. videos about facial exercises and massages to lift up your Аав. Masumi channel. Балин мэмэгээс гүвэчэл тийм ээ. Эмээгээр массаж эмээдээ эхлээ массаж хийчихье. Дараа нь эмээ нохойндоо массаж хийж байгаа. Toward the ears. Hold this movement for 20 more seconds. Let's lift up the corners together. Эмээ танд эрнээс харахгүй шүү дээ. Өө би харсан шүү дээ. Эмээ харж байгаа шүү дээ. Also, droopy mouth corners. Эмээ хараад л хийгээд байгаа шүү Эмээ, эмээ, миний нүүр гоё болж байна уу? дээ. Аймар гоё болж байна. Чи дараа нь толинд хараарай за. Хоёулаа өөрөө өөрийгөө толинд харъя. Аа. Хөөрхөн болж байна ингээд. Хөөрхөн болно. Хөөрхөн болно шүү Using дээ. your knuckle, massage your lower cheek in a lifting motion. Repeat this movement. Slowly move your knuckle outward. Repeat this movement for 15 more Одоо болж байна уу? Чи дараа нь миний гаранд хийх байсан шүү дээ. Чи тэгээ гаранд нь хийх шүү дээ. Одоо гаранд нь. Эмээ би таны гаранд хий. Одоо Одоо би чиний гаранд хийнэ. Эмээ дараа нь би таны нүүрэнд, дараа нь би таны гаранд. Тэгээд та минийхийг. Let's do Дараа нь the same хөлөнд нь movement on the other side. Оо, дараа нь та миний хөлөнд хийч. Let's lift up Хөлнийх аль? Та хөлнийх ингээд бичээд өгөөрэй. За. Хөөе, энэ алтай эмээ. Мм. Харж штэ. Нэг нүдээ аниач. Одоо Using your knuckle, massage under the cheekbones in a lifting motion. Repeat this movement for 20 more seconds. If you wanna get high cheekbones and then lift up your cheeks, За одоо please follow болно. this massage. Одоо би таныг. Одоо толинд хараач. Одоо нүүрээ хөөрхөн болсон хар. Хөөрхөн болсон байна. Одоо хөлийн маань юм. За одоо хөлийн массаж хийх юм. Би хийх юм уу, чи хийх юм уу? Та. Одоо та хий. Би одоо шинийг хар даа. Та миний хөлийг эмээ хөлний массажийг хийгээд өг та. Хөлний массаж. За би хөлний массаж гэж бичээд өгье. Хөлний массаж. Хөлний хали. Бэжэр хөл. Аа, энийг монголоор бичжээ. Энийг арилга, энийг бүгдийг нь арилгаад. Энэ арилдаггүй юм. Одоо би бичье. Доош тавьжээ. Харагдахгүй шүү дээ. Миний энд хүрч болохгүй, барьж болохгүй, ширтгэж болохгүй. Миний энд хүрч юм бол аав ээж баяртай би хэлнэ гэдэг лөө. Тий. Хүний Энэ хөлний массаж хийж. За ми. За ми. За, ийм хөлний массаж хийх юм. Эмээ. Үгүй энийг хий. Ой ой. Үгүй байж эмээ. Энийг хий. За, одоо тослоно шүү дээ. Тослоно. Чи тослоно. Аа. Хөлөө маань. За, эхлээд хөлийг нь тосолж. Хөлийг вазелинаар массажладаг тий. Аа. Доошоо хараач. Доошоо харах гэсэн юм шиг. Сууч. Энэ хүүхэд суусан байгаа зү. Чи доошоо хараад хэвтэж шít. Ээжээ, би маань хөлөө бас массаж хийе. Дараа нь энэ хөлийг. Тэгээд хоёулаа бүгд зөхөө. За за яриа. Би орж штэ. Хүний хажууд баахан шар шарж ирсэн аа. Лун бод ярьж штэ. Эмээ, одоо энэ хөл юм. Яагаад битээ маргатай минь. Арваа минь. Эмээ, тослооч хий. Тослооч. Массаж хийлгэж байна. Массаж хийлгэж дөнгөж ээжийг орж ирэхэд би эмээг массаж хийж өгч байсан. Тэгсэн чинь эмээ надад массаж хийж өгсөн. Одоо массаж хийж байна. Тэгээд би мөнгө өгнө. Тийм шүү дээ. Мөнгөний үйлчилгээ гэдэг шүү дээ энэ чи одоо. Тэгэхгүй бол мөнгөгүй байдаг. Мөнгөгүй юм чи, мөнгөгүй юм гэж нэг ч байхгүй шүү дээ. А, мөнгөтэй тэгээ. Тийм, мөнгөтэй мөнгөтэй. Энэ чи бүгд мөнгөтэй шүү дээ. Үлэнжээ, сайн уу? Эмээ өгөө нэлсэн шүү дээ. Үлэнжээ харуул та. Ээжээ харуул. Ай. Сайн уу, Үлэмжээ? Эмээгийнхөө. Ой яа яа яа. Санасан байна уу таны? Санасан байгаа шүү дээ энэ чи. Үлэнжээ чи Өө эмээ ингэж өө эмээгийнхөө. Эмээ өвөг ээжээ өвөг харуул. Өвөг харуул. Өвөг харуул. За, ингэ ингэж. Одоо яаж вэ? Гоё юм массаж. За, тийм. Одоо наадахаа байж байж ингэдэг юм байна. Ингээд. За, болно эмээ, та ядарч байгаа. Өө хөөрхөдөө. За, болчлоо. Би таныг. За, болчлоо. Одоо би Одоо болцоо. Одоо.